Яруу найрагч би ариун санаа, намайг тодотгох өнгө. Миний сэрэхүйн өнгө ногоон ба хөх. Мандах нарнаар тэнгэрийн зүг тэмүүлдэг. Сэтгэлийн минь өнгө цагаан бас хар. Сайн эсвэл муугаас хамаарч асарч бас унтардаг. Бодлын минь өнгө тодорхойлох аргагүй хурц. Болох болохгүйн тухай түмэн эргэлзээ бий. Зүс минь харин нэг л харцан тунгалаг. Зүгээр л миний дотоод ертөнц цорын ганц. Нэр хийгээ зүсийг минь ямар нэгэн өнгөөр тодорхойлох ч нэг ч өнгө сэтгэлийг нь төлөөлж үл чадна. Надаас ангид бүхний өнгө төрхийг тольддог болохоор нандин энэ ертөнц олон өнгөөр цацардаг ч байж болно. Утгагүй нууцлаг ийм өнгө намайг хүн болгож учиг зангилаа нь үл олдох оньсого шиг амьдралд тэмцүүлдэг. Таньж чадсан хүнд л өвөрмөц содон байх. Тодоос тод гэгээнээр л өөрийгөө илэрхийлье. Цав цагаахан сэтгэлээ итгэл гэгчид хөтлүүлээд цагийн настай тавилангийн солонгос шиг өнгийг туулна. Цэнхэр нүдэн дэлхийд буурчийн газар шиг хоноголжиход цагаан гэгээнээс ангижирч хар сүүдэр уусна. Хөх тэнгэрийн дор номин талын дээр хөлгүй их хөшөлтөөн амьдрал хэмээх бурманд цагаан хар хоёрын дундуур давтагдашгүй хээ татуулж цэгээс цэг рүү ганцхан мөр дурай нь тэр миний өнгөө.